Самбо дэлхийн аваргууд. Сайн байцгаана уу өрхөн мөнд үзэгчдээ. Та бүхэн амралтаа ая тухтаа сайхан өнгөрүүлж байна уу? Монголын үндэсний олон нийтийн радио телевиз үзэгч та бүхэндээ Самбогийн дэлхийн аваргууд нэвтрүүлгээ төлөвлөж байна. Хуучнаар 1930-ад оны үед зөвлөлт холбоот улсад үүссэн Самазашития Безаружия зэвсэггүйгээр бие хамгаалах дэлхийн хамгийн шилдэг тулааны урлагаар Монголын баг тамирчид 1960-ад оноос хичээлж эхэлжээ. Энэ төрлөөр монголчууд нийт 39 дэлхийн аварга цалыг хүртсэн. Тэднийг төрүүлсэн олон алдартай багш дасгалжуулагчд байдаг. Энэ жил Монголын самбогийн холбооны 50 жилийн тохиож байна. Ингээд үзэгч та бүхэндээ самбогийн алдарцуутай дэлхийн аваргууд нэвтрүүлгээ төлөвлөж байна. Зөвлөлт засгийн анхны жилүүдэд ардын сэргийлэх чекистүүдэд довтлох, хамгаалах мэхүүдийг зааж сургах зорилгоор Москва хотын Динамо нийгэмлэгт дасгалжуулагч багш Спиридану дугуйлан байгуулж байжээ. Энэ үеэр Москвагийн биеийн тамирын дээд сургуулийн багш Японы Кодоканы институтад суралцаж хар бус бүсэлсэн Ашипков шавнар бэлтгэн самбо барилдааныг спортын төрөл болгоход үнэтэй хувь нэмэр оруулсан билээ. Түүний шавнарын нэг Харлампиев өөрийн нөхдийн хамт улс түмний үндэсний барилдаанаас тодруулбал татар узбекийн кураш, тажикийн гушти, гүржийн чидаба, армени гох, монголын үндэсний бүх, якутийн хавсгай, Молдавын тренте, Японы жюдо зэрэг барилдааны шилдэг мэхүүдийг сонгон техник, тактикийг боловсруулж самбо барилдааныг үүсгэсэн тул Харлампиевийг самбо барилдааны эцэг хэмээн алдаршуулжээ. 1939 он самбогийн зөвлөлт холбоот улсын аварга шалгаруулах анх дугаар тэмцээн боллоо. Тусгайлан зассан 12-ыг харьцах нь 12 м, 9 м-ийн голчтой дивжэн дээр улаан хөх булангийн өнгө бүхий өмсгөлтэй 2 өрсөлдөгч 6 минутын турш барилдана. Ингэхдээ босоо байдлаас унгах бүх төрлийн мэхнээс гадна хөл гарын үеинд өчөх даралт мэх хийж оноавдаг журамтай. 1966 онд Америкийн нэгдсэн улсын Толидо хотно болсон олон улсын бүх сонирхогчдын холбооны хуралдаанаас Тэв дэлхий олон улсын чанартай тэмцээнийг албан ёсоор зохиохоор болжээ. 1967 онд зөвлөлт холбоот улсын Рига хотод анхны олон улсын тэмцээн болж бүгд найрамдах Болгар ард улс, бүгд найрамдах Монгол ард улс, зөвлөлт холбоот улс, холбооны бүгд найрамдах социалист Югослав улс, Япон улсын 5 багийн тамирчид оролцож Монголын багаас тухайн үед зөвлөлт холбоот улсад суралцж байсан оюутан Хасбаатар 66 кг-ийн жинд мөнгө, дөшжүүлүүн 58 кг-ийн жинд хүрэл медаль хүртсэн нь Монголын самбочдын олон улсын тэмцээний анхны медалууд байсан юм а. 1968 он спортын төв ордонд самбогийн тэмцээн болж энэ тэмцээнийг Монгол телевиз орон даяар шууд дамжуулан үзүүллээ. Энэ тэмцээнийг санаачлан зохион байгуулагч нь Монгол телевизийн алдарт найруулагч самбогийн олон улсын шүүгч Сандаг Доржийн Бадрах байсан юм. Тухайн үед Монголын самбогийн шилдэг багш нар шавнараа дасгалжуулж олон тэмцээн уралдааныг зохион байгуулдаг байсан. Энэ тэмцээн орон даяар гарч самбогийн спортыг монголчууд эх орон даяар үзсэн нэлээд сонирхолтой үйл явдал болж самбогийн хөгжил үнэтэй хувь нэмрийг оруулсан юм. Самбогийн алдарт дасгалжуулагч Машот, Эрдэнэ, Гэлэг, Цэвэнг алдартай багш нар самбогийн анхны тамирчдыг бэлтгэн гаргасан юм. Саяхан Монголын самбочид самбо барилдааны эх орон зөвлөлтийн бүгжүүдтэй анхны уулзалт зохиолоо. Манай үндэсний бүхэн элдэг мэхийг хэрэглэж болдог самбо барилдаанаар Казахстарын туршлагатай аваргуудтай манай бүгчүүд ачтаж барилдаж, 1 дугаар баг маань Динамо нийгэмлэгийн бүгчүүдтэй тэнцэж, 2, 3 дугаар баг ялагдсан байна. Энэ барилдаанд ганцхан жилийн туршлагатай манай самбочид зөвлөлтийн тамирчидаас ихийг сурч цаашдынхан барилдаанд хүч чадал арга ухаанаа хөшөөрөн барилдын сайхан жишээг олж авлаа. 1973 онд дэлхийн аваргын алтан медалийг анх түрүүн эх орондоо авчирсан манай самбо бүхэн алдарт аварга чанар тэнцээ чадсан Тэмүүрийн хэрэг ирээдүйгээр шинэ онцгой болгож байна.
За 3 дэлхийн аварга салгуулалт тэмцээнд барилдаж 1973 онд Иран улсын Тегеран хотноо анх удаа дэлхийн аварга салгуулсан. 1974 онд дэлхийн аварга салгуулалт тэмцээний мөнгө медаль авсан. За ингээд 1976, 77, 78 онуудад сан барилдааны дэлхийн аварга салгуулалт тэмцээнд тасалдаж явагдаагүй учраас энэ хугацаанд барилдаагүй. За ингээд 1978 оноос улсын шгшээгийн дасгалжуулагч болсон. 1973 онд Ираны нийслэл Тегеран хотноо болсон дэлхийн аварга салгуулах анхны тэмцээнд Монголын самчид оролцож 62 кг хэмжээнд шагдрын чангарав. Монголын бүхэн спортын түүхэнд дэлхийн аварга цол алтан медалийг ангалан авч олон улсын спортын давтсанд соён бүтүүг аммандуулж төрийн дуулан гэрчлүүлсэн гавьяатай бөхөө. Анхны юг ерөөсө баруун гараараа сүйчгнээс атгаад зүүн гараараа сүйдэх хүн манай чанар бол. Тэгэхэд яг тэр мекээр зөвлөлт болсон бүх яаж дэлхийн аварга болсон шүү дээ. Тэгээ чанар бол ер нь барилдаанийг маш сайн ойлгох хэрэгтэй. Бүх тайлбарлагч байсан. Маш сайхан тайлбар. Усууд энэ одоо үзэгчтэй нэгчтэй энэ чанар за энэ тонгорох юм биш байгаа гэтэл тонгорч яадаг. За тонгорох гэдэг худалдаа ард нь цогох юм биш үзэж явах зогчд байдаг. Энэ дээр усууд их сайхан сэтгэлтэй үр ёстой нэр чанараар бүх тайлбарлуулах тийм хурамтай байсан. Тийм чанар бид түр чи нэг жин байсан улсын аваргаар хоёулаа таарч 2-3 удаа барилдсан л да. Тэгээд дэлхийн улсын аварга бол би болж ясоо тэгээд чанар бид нар чинь бие биенээ ялаад хоорондоо сайхан барилдаг бэлтгэл сургуулиас хангадаг. Манай шагдрын чанар өчм бол их сайхан дүлгөө, сайхан дуулна. Ирнийх авьяастай шүү дээ. Тэгээд барилдаанд сэрвэ барилдаанд гэсэн. Авирчин бол ер нь тодорхой богино хугацаанд их хэмжээний энерги зарцуулах тодорхой жилийн хугацаанд гэж хэлж болох уу? Болон одоо 2 цагийн бэлтгэл гэхдээ ухаандаа 5 минутын барилдаанд одоо амирчин хүний тэр бэлтгэлийн эрчим бол маш өндөр байдаг л. Өөрөөр хэлбэл зүгээр жирийн хүмүүний судасны тогшилт минутанд одоо 48-аас 56 ч юм одоо 66-60 орчим байхад бол амирчин хүн 5 минут барилдсны дараа үзэхэд бол 180-аас одоо 200 хүртэл одоо цохилж байна. Тэгэхээр энэ бол зөвхөн энэгээр хэлэхэд л одоо таны асуултанд хангалттай болов гэж бодож байна. Та бидний хойно харж байгаа Монголын үе үеийн алдартнууд төрөн гарсан спортын төв ордонд 1974 оны 7 дугаар сарын 26-наас 28-ны өдрүүдэд самбогийн 2 дахь удаагийн дэлхийн аварга шалгаруулах тэмцээн зохиогдсон. Бүгд найрамдах Монгол ард улсын нийслэл Улаанбаатар хотноо зохиогдсон энэ удаагийн дэлхийн аварга шалгаруулах тэмцээнээс 100 кг хэмжээнд баян мөнх, 74 кг хэмжээнд бат нар аваргын алтан медаль хүртэж самбогийн алдартнууд Монгол түмнээ баярлуулсан түүхтэй. Бүхэн самбо барилдааны 1974 оны дэлхийн аварга шалгаруулах тэмцээн энэ оны 7 дугаар сард Улаанбаатар хотноо явагдлаа. Дэлхийд хүчтэн гэдгийн үзүүлэх энэ чухал тэмцээнд зөвлөлт социалист бүгд наримдах холбоот улс, бүгд наримдах Болгар ард улс, Япон, Испани, бүгд наримдах Монгол ард улсын тамирчид оролцож, авхаж самба, хүч чадал, уран мэхийг уралдуулан хийсний дүнд дэлхийн дэвжээнд дээр аваргууд тодрон гарч ирлээ. 74 кг хэмжээнд манай спортын мастер Батсу, 100 кг хэмжээнд спортын гавьяат мастер Баянмөнх нар бүхэн самбо барилдааны дэлхийн аварга гэдэг эрхэм цолыг хүртэж, хэзээнээс бүхэн дуртай арга түмнийхэн баяр баясгалыг төрүүллээ. Самбо бүхийн дэлхийн аваргууд. Маш батгш намайг одоо Орос 74 онд дэлхийн аварга Монголд болох гэж байна. Одоо Монголд одоо хасах зүй тааруу аварга болно гэх намайг тэгж аварга болох гэж яг би килограмм өчүүлчихгүй яаж гарчих вэ гэсэн чинь танд нэг өчөө хүнийг би зааж өгнө. 40 чулууныг зааж өгч. 40 чулуунтад 40 цайд байгаад. Тэгсэн 40 чулуун 91-60 кг хэмжээтэй би барддаг өчөөнд 40 чулууны гарыг одоо бариад л өчих гэж тата барддаг. Тэгээд энэ юм нууц юм байд юм байна. Тэгээд би харин 40 чулуунтай барилдаж яваад Сэндаюуштай нэг өчөөний механик давтаад. За ингээд энэ хоёроо хоёулаа энэ Сэндаюуш бол гараагүй татчихдаг. 40 чулуун бол ерөөсө гараагаас татуулдаг юм хоёр өвөн үзгэнтэй.
үзээд тэгээд төсчүүд надад хэлсэн. Та бол одоо күнийг өчсөн. Тэгвэл өчнөөс айхгүй бол. Тэгээд би нэлээд хүн өчтөг болоод хичээлээ тэгэл баярлсан. Тэгэл самбод орсон да. Тэгээд над тэр үед бол тэр дэлхийн авраг Улаанбаатарт болно гэж ихт бол нэг хитгэлтэй юм байсан. Би энэ намайг унах чадахгүй юм гэж. Унагуул өччих юм мэднэ. Унах чадахгүй гэдэг. Би дотор итгэжсэн. Би 90 босоогоос көөчнөөс натгачих юм бол нэг барьцтай бол би унахгүй гэдэг. Тэр үндэл итгэж орсон Мексик чиг юм бодоо. Тэгэл мөн барилдаад тэр Барбузано гэдэг Испанийн дэлхийн авраг гэсэн. Тэгээд зөвлөлт толгойд улсын бүх хэрсэн. Балгараас сонгомл классик одоо сонгомл барилдааны дэлхийн авраг гэсэн. Тэгээд би тэр вөхтө нэгийн даваа таарч нөгөө гончгсүнгийнхэн зааж өгсөн барьцаар өрөө шийдээл оноо аваад очсон. Дараа нь хоёр хожоо тэгээд одоо төрүүлсэн дээр 3 барил 4 барил зөөхөн хүн ирсэн. Тэгтээ бол чанартай өсөд ирсэн. Тэгээ миний шиг нэг 6-7 хүн байсан ба. Тэгээ чанартай 90 медаль авах гэсэн өсөд ирсэн. Тэгээд тэгээд аврагуулаад одоо түүнээс хойш самбист болсон да. Тэгээ Батцүк гэдэг чинь одоо үнэхэрийн барилдаж хөөшүүд. Монгол хөгтчтэй, самбо хөгтчтэй айхтар шийдэмгий, мэхэ их гүйцэтгэе. Тэгээд одоо бид нар энэ одоо ярьдгаар толгой сайтай. Ухаад барилдааны ухаад. Батцүхийн одоо нэг айхтар юм бол баруун ташаагаараа талдаж барьж авах юм бол ямар ч хүнийг тонгоо. Би одоо нэг улсын нэг томоохон цагаан сар үеийн барилдаан дээр амлж авчихад ноцолтсон 90-өөсөө тэрийг барьж авах гэдэг. Тэр барьсан байхтай бол ер нь яг мэдэгддэг. За тонгороод бол аваа явуулаа да гэж мэдэгдээд байдаг баг. Тийм айхтарууд суудсан. Тонгорсон байвал салахгүй байсан. Өөрөөсөө тонгоосоор байж тэгээд тонгороод байж дуусах. Монгол бүхий михийг самбо барилдаанд хослуулан эзэмссэн бүх олонч улсын начин Батцүк тонгорох мэхэрэн дэлхийн авраг гүрийцэг зэвэр янж дэлхийн 2 дахь авраг болсон асан сонь. Бүхэн самбо барилдааны дэлхийн авраг гэдэг эргэн сүлийг бүрдүүлж дэдэнээс бүхэн бүртээ аргачлалын баяр хөөрөлдөв. Тэгээ 1973 оноос оны анхны дэлхийн авраг шалгуулах тэмцээнд Иранны нийслэл Тегеран хотод очиж баярлаж анх одоо 2 дугаар байрны шалгалт мөнгө медаль авч байсан. За тэгэхэд манай энэ шагдрын чанар 62 кг хэмжээнд төрүүлсэн. Би 74 кг хэмжээнд 2-т орж мөнгө медаль авч байсан. За энэ үеэс эхлээд бол би дэлхийн авраг шалгуулах тэмцээнд 3 удаа оролцож 2 дөрүүлж 1 үзүүлж 1 төрүүлсэн. Самбо бүхийн дэлхийн аврагууд. За мөнхийн пунцэг гэдэг одоо Дархан хотын захиргааны станцд инженерийн ажилтай. Тэгээд өөрөө Севрлоос төгссөн ийм одоо 52 кг-ийн жинд хойно ухтаан барилдаж байсан. Ийм одоо залуу. Тэгээд пунцэг маань бол одоо 52 кг-ийн жинд нэлээд их чин асдаг, маш их хөдөлмөрч. Тэгээд Тегераны дэлхийн авраг шалгуулалт тэмцээнд мөнгөн медаль аваад 74 онд мөнгөн медаль авсан юм байна. Тэгээд 75 онд дэлхийн авраг болсон. Дархан хотын пенбер спортын дарга хийж байлаа нэг хэсэг. Дасгал жуулгач хийж байлаа. Бас сайхан олон шавнар төрүүлсэн. Ийм одоо үлгэр жишээч юм сайхан хүн байсан юм аа манай пунцэг маань. За пунцгийг маань одоо пунцэг маань бас Дарханд байхдаа гавьяата тамирчин Батцүхийг бас дасгалж байлж байсан. Дархны баг одоо чинь 74-5 оноо их хүчтэй байсан. 74-5 оноо чинь Дархнаас Батцүх, Галдан давг, пунцэг тэгээд нацаг дорж энэ нэлээд олон одоо тийм сайн самбистууд ирж ер нь одоо багаараа бол бас ер нь одоо улсын авраг шалгуулалт тэмцээнд эхний одоо 1-2 дугаар байрын төлөө үздэг тийм хүчтэй баг байсан. Дон хүүгийн твшээ 1979 оны Испани Мадридд болсон дэлхийн авраг шалгуулалт тэмцээнд насан туршид залуучуудад алтан медаль авсан ийм алдартай. Тэр үед зэндийн дамжин
мөн ийм дэлхийн залуу шүн дэлхийн аврах насан туршийн дэлхийн аварга болж байсан үе. Тэгшээвэл адуун дэрэмгийн тийм хүүхэд багасаа адуу мал дээр өссөн. Тэгээд тэр шинараараа барилдаан нэрэмгийн хурц давшингүй ийм барилдаантай залуулда хөдөө орон нутагт байхдаа клубын эрхлэгчээр ажиллаж байх хугацаанд ер нь дуу хурд их авьяастай. Манай шигшээ өвгийн тамирчдын дуулах хүмүүсийн тоонд тэгшээ 109-аар орно. Гарамаа хөгжим сайхан тоглоно. Ийм хүн. Яг үгээрээс миний самбын өмнөөс хийсэн миний спортын ажилт. Яг бол самб гэдгийг дэлхийд дахинд одоо хүн ардад бол Монгол ордонд бол хоёрдугаар самбын дэлхийн аварга гэдэг чинь олимпиад медаль авдаг юм. Тэгэл үзүүлэх гол зорилго байсан. Тэгж энэ зорилготой бол алт авч чадаагүй гэсэн мөнгө авч үлээсэн. Дараагийн самбистууд нь одоо энэ жүдогийн тавцанд одоо олимпиад медалуудыг авч аавна. Энэ замлыг тавьдаг гэж бодсон. Ийм зорилготой ажиллаж байсан. Тийм учраас самбол жүдогт төрүүлсэн. Намайг бол самбо жүдох руу одоо амжилт гаргах суурийг мань тавьчих гэсэн. Ийм л одоо учиртай ийм уялдаатай спорт юм байна. Би 1973 онд цэргээс халагдах жил улсын аваргын тэмцээнд орж ирсэн. Тэгээд тэр тэмцээнээс мөнгө медаль аваад самбо хөрөлдөх анхныхаа алхмыг хийж ирсэн. Тэгээд энэ хооронд бол одоо 74 оноос 84 он хүртэл самбо улсын аварга болж ирсэн. Дэлхийн аварга 5 удаа оролцож 2 мөнгө 2 хөрөл 1 алтан медаль авч ирсэн. Ер нь бол зөвхөн холбоот улс гэж хэлсэн доолсон холбооны бүх Александр Пушница гэж миний гол өрсөлдөгч байсан. Би тэрүүнтэй дэлхийн аваргад 3 удаа барилдаж 2 ялгаж 1 ялж алтан медаль авч ирсэн. Нөгөө хоёрт нь 2 өөр бүх орж ирсэн бас нэрийн дотор санахгүй. Ер нь дэлхийн аварга болоход бол Испани Мадрид хотод болж ирсэн. Хойдээ бол яг манай самбо хөл тэр үед бол 70 хэд 80-аад он хүртэл их хүчтэй манай монголчууд бол их гарч ирсэн шүү дээ. Ер нь Орос холбооны улсын бүгчүүдтэй бол их ойролцоо ер нь гол өрсөлдөгч нь болж ирж байсан. Даваа далаа 71-ийн хасж ирсэн байх санагдаж байна. Би 90-д барилж ирсэн. Би 1-ийн хасдгүй байсан. 79 онд болж ирсэн байна. Тэгээд тэндээс ийм хоёр бүх орсуудтай барилдаж медаль авч ирсэн. Би тэр нэг өрөөнд байсан тухайн үед. Самбо бүхийн дэлхийн аваргууд. За миний хувьд бол 1972 оноос самбо хөр хичээлж улс хотын аварга шал оруулах тэмцээнд оролцож эхэлсэн. За энэс хойш бол яг сайхан багштай байлаа. Миний одоо самбо бүхийн анхны заасан багш бол Монгол улсын авиат тасгалжуулагч Бандин Гэлэг гэж хүн байлаа. За гэлгээ өгчл бол үнэхээр одоо хүүхдүүдтэйгээ ер нь одоо хүнтэй ер нь сайхан эвлэгхэн сайхан харьцдаг, хүнийг одоо хайрладаг, халамжилдаг ийм сайхан хүн байсан. Би ч одоо нас залуухан ирсэн багштайраа энэ хүнээс их юм сурж энэ спортыг бас хөгжүүлэх үйлсэд өөрийнхөө хүч чадал авьяас өөрийнхөө бүхэн л одоо байгаа зүйлээ зориулсан миний одоо бас одоо хоёр дахь сайхан спортын одоо нэг төрөл 79 оны дэлхийн аварга шал оруулах тэмцээнд би 74 кг-ийн барилдаж хэмжээнд одоо 4 ялаад 5 дахь тойрогтой зөвлөлт холбоод улсын бүх дэлхийн 6 удаагийн аварга бараанууд ялагдаж ирсэн. Тэгээ 81 онд би 74 кг-ийн бараанавтайгаа одоо дааг нэх барилдаа хийж 81 онд дэлхийн аварга гэдэг нэг сайхан хүндтэй цолыг авсан. Тэгээ энэ цол бол үнэхээр дэлхийн аварга тэр үед үнэхээр самбо бүхнүүд эрчимтэй, ер нь хөгжсөн, ер нь Монголын ард түмний хүндэтгэлийн одоо их хүнддэг гэдэг спортын төрөл байлаа л да. Монголын хамгийн олон алдартнууд төрөн гарсан самбогийн холбоо 50 жилийнхаа хувьд тэмдэглэж байна. 50 жилийн хугацаанд олон алдартай тамирчин төрөн гарсан.
эдгээр тамирчдын ялагдлын тэр торгоо агшнуудыг Монголын үндэсний олон нийтийн телевиз тэр дундаа 16 мм кино төслийн хүрээнд бидний харж байгаа энэ эрхийг хадгалагдсан үлдсэн байна. Үндэсний олон нийтийн телевизийн спортын алдар сэтгүүлч Хүрлбаатар, соёлын гавьяа сэтгүүлтэн Зол Жаргал, соёлын гавьяа сэтгүүлтэн найруулагч Наран Гэрэлгээ, үе үеийн уран бүтээлчид үзэгч та бүхэндээ Монгол түмэндээ энэ үнэт зүйлийг үлдээж чадсан юм. Энэ зураг бол 1981 онд бид манай багийнхан одоо самбо дэлхийн аваргууд тэмцээнд оролцсон ийм багийнхан байна. За энэ манай багийн тамирч төрийн дэлхийн хошоо жамсрын дэлхийн аваргууд аваадлаа гэдэг ингээд манай дамжин нэлгэрлэгээр одоо яг байгаа энэ одоо баг тамирчдад байж байна. За энэ бидний одоо энэ юу дотор бол одоо жишээ нь 74 кг хэмжээнд надаас өмнө одоо энэ дэлхийн аваргууд аваадлаа энэ мөн бацахгүй одоо хоёр надаас өмнө дэлхийн аваргууд жисэн. Тэгэхээр 74 кг хэмжээнд бол эзэнээс манайх дэлхийн аваргууд ирж исэн юм жин. За хоош ч гэсэн би одоо энэ жинд миний хадааг авах бас дэлхийн аваргууд болох уус ийм хүн бэлтгэх ёстой. Энэ хариуцлагууд дээр тулгарч явах ёстой. За энэ одоо олон энэ аваргууд мөн одоо энэ манай баг хамт олон одоо бидний энэ хөдөлмөр бол бүгд одоо бие биенээ төшиж одоо хүний гаргаж байгаа амжилтыг гаргадаг юм. За энэ амжилт гаргахад бид бүгдийг одоо дасгаж өгдөг манай усын шгшээний насрал насан тогтов пүрвөчөр чангарав гэдэг одоо энэ дасгаж өгч нар биднийг бүгдийг нь одоо дасгалж өгч бүгдийг нь одоо тэмцээн оролдонд авч явж ингэж одоо өөрийнхөө одоо сурсан мэдсэн зүйлээ сэтгэл харангүй гэж хэлж өгч ингэж бидний амжилтыг хүргэдэг. Эндээс одоо бид бүгдийг багийн одоо эвсийг хамт олон гэдэг гарч ирж байдаг. Ер нь бэлтгэл сургалтыг бол тогтмол одоо өдөөс өмнө хойно өглөө зарайдаг. Одоо тэмцээн уралдаангүй байсан ч гэсэн өөрөө тэрийг гэрээ байж хахад өглөөний зарайдаг босоод хийдэг өдөр бэлтгэлдээ явдаг ийм л одоо бие даасан өөрсдийгөө бас хөгжүүлэхийн төлөө зүтгэсэн ийм л цаг үе байсан да. Тэгээд дэлхийн аварга 1982 онд Францын Парис хотод самбогийн дэлхийн аварга шалгаруулалт тэмцээн болсон. Тэнд 19-20-д орсон ийм тэмцээн болсон. Тэр үед бол бас самбо дэлхийн нэлийн одоо өргөн дэлгэр хөгжиж Европын орнуудад за тэгээ Япон манай одоо энэ одоогийн Орос улбаны улс Болгар гэх мэтийн одоо ийм орнууд бол нэлээд тийм эрчимтэй гол өрсөлдөгчдийн тэр байдаг юм байсан. Ингээд 1982 оны 7 сарын 3-4-нд Францын Парис хотод дэлхийн аварга шалгаруулалт тэмцээнд орж тэнд 5 тойрог барилдаж дэлхийн аварга гэдэг одоо тийм их үнэтэй цалыг их оронд авчирч байсан анхны. За хоёр дахь удаа нь болохоор 1986 онд мөн Францын Потод дэлхийн аварга шалгаруулалт тэмцээн одоо болж тэнд одоо барилдаж Баранов гэдэг Оросын бүхийг ялж бас дэлхийн аварга болж ялаа. Ингээд дэлхийн цомын аварга шалгаруулалт тэмцээн 1983-88 онд бас Япон Африкийн Марокко хотод болсон тэмцээнүүд орж тэнд бас одоо аварга болж алтан медаль авчирч байсан юм одоо өнгөрсөн төв юм да. Монголын самбогийн бэлтгэлийн танхим энэ л танхимд үе үеийн алдарцуулаа тамирчид бэлтгэл сургалтаа базааж хүс хүчээ гарган Аз тэр дэлхийн дивжээнд амжилт гаргаж байсан. Энэ л дивжээнээс энэ л танхимаас Монголын дэлхийн аваргууд маань төрөн гарсан.
энэ бүхий спортоор хичээлж энэ хүнд харагдах ус бие биелдэр энэ амжилт гаргах энэ сайхан биеийн хөгжил тэр одоо тодорхой богино хугацаанд шийдвэр гаргах тэр шийдэл энийг одоо боловсруулж гэдэг өөрөө бүхий спорт бол гайхамшигтай байна. Самбо барилдааны олон улсын наримд наяндруу тэмцээн манай их орны нийслэл боллоо. Энэ тэмцээнд зөвлөлийн төлбөт улсаас ирсэн 10 бүхий 7 дэлхийн аваргын тэмцээнд 1-3 удаа төрүүлсэн алдардан 3 нь зөвлөлийн төлбөт улс болон Европ төвийн аварга. Болгарын 10 бүхий 6 төв дэлхийн аваргын дивжинд спортын амжилтаараа нэр дагарсан спортын гавьяат мастер. Бүгд наримдах Монгол Ард улсын багт дэлхийн аваргын алтан медаль 5 бүх оролцснороо энэ тэмцээн шилдэг багуудын барилдаан боллоо. Москвад болсон олон улсын наримд наяндруу тэмцээний нэг хэсэг болох Ахад орнуудын самбочдын барилдаан нь спортын ур чадвараа харилцсан бие биенээсийн сурах сайхан сургууль болж спорт, энх тайван, наримдлаг гэсэн урьяндор болж өнгөрсөн. За ер нь шигшээгийн дасгалжуулагч 16 жил ажилласан байна. За аавх насан тогтоогчтой 8 жил, аавх дэлхийн аварга шанартай бас 8 жил ажилласан л да. Энэ хугацаанд 25 дэлхийн аварга төрсөн байдаг. Шигшээгийн дасгалжуулагчдыг бол олон газараас сайн бөхшүүдийг согдуулан нэгдсэн бэлтгэл сургалтанд хамруулснаар шигшээвэг бүрддэг юм аа. Самбын төрөлд бол би улсын аваргад ордог байсан. Энэ нь яагаад гэвэл зэрэг тэр жилийн самбын улсын аварга болсон хүн заавал одоо дэлхийн аваргад явдаг. Самбын дэлхийн аваргад бол ерөөсөн 81 онд ороод 82 онд ороод найрамд 84 тэмцээнд ороод ингээл 3 том тэмцээнд л орсон хүн. Би өөрөө хөндлөж явдаг медаль бол дэлхийн аварга аса бүхэн чөлөөт төрөлдөөний тэр дэлхийн аваргад дэлхийн цомын мөнгөнд тэрээс илүү дэлхийн 81 оны Испанд болсон дэлхийн аваргын мөнгийг бол үнэхээр би хүч хөдөлмөр үнэхээр гаргасан том тэмцээн болсон. За хамгийн хүнд спортыг бол би самбо гэж ойлгож авдаг. Ер нь спорт ойлгодог ард түмэн босоо энийг зөв ойлгож явах хэрэгтэй. Хамгийн хүнд спорт бол яагаад гэвэл би чамд хэлээ. Жоохон босоо байвал одоо үүрээ шидэнд орчиход байдаг. Босоо жоохон сул барилттай бол үсэрч гар хөл татчих гад байдаг, хоолоогоор босоогоор боочих гад байдаг, партерт орохдоо зэрэг хөл гарт хоёр өччих гээд байдаг. Жоохон одоо сул байх юм бол нисэлттэй янз бүрийн одоо мэхэнд ордог. Ер нь бол одоо хөл гар сүлжилчд ордог. Ийм одоо яг чөлөөт шиг хөл авдаг, хөл аваад өмсдөг, гар ордог. Ийм одоо маш их хүнд хэлбэр. Тэгээд хоёрдугаар өчгийн бүх хэлбэрүүд ордог. Одоо хоёрдугаарт бол шууны бярны хүч бол маш их ордог. Ер нь бол одоо дэлхийн хамгийн том хүнд барилдаан бол самбогийн барилдаан гэж би ойлгож явдаг. Амжилт гаргах тэр их эцгийн тусламж ах トゥ гээс гадна хамт бэлтгэл хийдэг хүмүүс маань одоо сайн хоёр хүн нийлж хамт бэлтгэл хийж бие биендээ мундаг их нөлөө өгдөг юм байлаа. Тэгээд амдаа би их баярлж явдаг юм а бит хоёр бие биендээ зэгтэйм болсон байх. Тэгээд энэ хугацаанд самбын 79 оны дэлхийн аваргад манай хүн 2 алтан медаль авч хошоо алт аварга болж гавьяат болж исэн. Би хоёулангаас мөнгөн медаль залуучууд насанд өргөж бид нар залуу байсан. 21 нас хүртэл залуучуудын нэмцээ насаар явуулдаг байсан. Тэгээд залуучууд насанд өргөж гэж хоёуланд нь ороод би 2 мөнгө аваад манай 2 алтан медаль авч ирсэн. Самбогийн дэлхийн аваргын 11 медаль байгаа. Дэлхийн цом залуучуудтайгаа нийлээд
2 залуучууд 2 дэлхийн цом бусад насан туршилсан гэдэг. Тэгээ нэг хүрэлттэй тэгээд тэр цом залуучуудтайгаа нийлээд 5 алт 5 мөнгөн медаль байгаа. Бид нар ч бас улсын аварга болж ижил дэлхийн аваргын тэмцээнд явна шүү дээ. Улсын аваргын тэмцээнд манай Санжаас өрнг Хөрлбаатар төвшин жаргал гээл манай жинхэнэ чинь зүгээр жигтэйхэн мундаг усууд өөр жинд ороод төрүүлчихдэг байсан юм бас. Дээшээгээ өгсөд. Тэгсэн мөртлөө хоорондоо ингээд би нэг 10 удаа улсын аварга болсон. За Монгол улсад самбо бүх үүсч өгч 50 жил болж байгаа. Энэ бол бас спортынхаа хувьд бол урт хугацаа зөвхөн залуу насны одоо спорт байдаг. Спорт бол. За энэ 50 жилийн хугацаанд Монгол улсад 39 орчим дэлхийн аварга төрсөн. Энэс эмэгтэй дэлхийн аваргууд нэг 10 гаруй дэлхийн аварга байдаг шиг санаж байна. Байлдааны самбо гэж бас төрөл байдаг. Энэ төрлөөр бас 2 3 дэлхийн аварга төрсөн байдаг юм аа. За энэ самбо бүх гэдэг маань анх бидэрт секс дугууланд орж байхад бол самбо цашита biz оружие буюу одоо монголоор бол зэвсэггүйгээр бие хамгаалах гэдгээр хүүхэд насны бас тийм залуучуудыг татдаг ийм төрөл байсан. Олон хүмүүс барилддаг байсан. Миний хувьд бол гэр хорооллын бас хүүхдүүдийн адилаар хөдөлмөр нийгэмлэгт анх секцэнд ороод тэнд Жаданба Буйда Намшир гэсэн багш нарын одоо шав болоод энэ самбо жуудо сонгосон. Тэгээд 83 онд тухайн үедээ бол зөвлөлт холбоод ус гэж яригдээс Киев хотод одоо дэлхийн аварга шалгаруулах тэмцээн болж тэнд 20 настайдаа төрүүлж ийсэн саяхан юм шиг санагдаж байна. Тэгээд мэдээж тэр 80-аад оны спортыг бол бас үзэл суртлынхаа хувьд бол нэлээд өөр өнцгөр харж одоо яригддаг байсан. Одоо улс төрийн товчооныхан уулзч тэмцээнд явахын өмнө ярих хөөх тийм Монгол улсыг нэрийг гарах капиталист орны бүхэд ялагдаж болохгүй ч гэдэг юм. Ийм зүйлүүдийг ярьдаг байсныг одоо санахад бол бас сонирн байдаг юм аа. Олон сайхан багш нар байсан. Тухайн зөвлөлт холбоод улсын мэрэгчлэлтэн багш нар байсан. Манай насан тогтох багш байна. Пүрэв очир багш байна. Гэт ингээд энэ олон бие бүрэлдэхүүнүүд л нийлжээж тамирчин хүн амжилт гаргадаг. Тэгээд сайхан үе байсан. 83 он буюу 20 настайдаа хангуудаа гадаад явж үзэж байгаа юм. Тэгээд бүхэл юм сонирн байсан. Тэгэл их тийм одоо удаж байгаа их тийм мод зүйлхтэй их тийм ногоон хот байсан санагддгийн. Тэгээд жин их гасч байсан болохоор юм үзэж одоо амжаагүй. 20 настай байсан болохоор юу ч болоод байгаа хэнийг чалаад байгаа зүйлдээ мэдхээ байсан юм. Одоо тэгээд тухайд бичлэг чийгээгүй байдаг болохоор одоо ингэж одоо ярих л үлдчихтэй. Тэгэж 50 жил бол одоо энэ түүхийг одоо бүтээлцэж ийсэн хэдийгээр амжилт гаргаагүй ч гэсэн тэр одоо жин хасахад оролцож ийсэн амжилт гаргасан тамирчдаа бэлтгэлийг хангаж ийсэн үе үеийн олон тасгалж жуулагч нь ирээдүй болсон одоо хойч үеийн тамирчид та бүхэнд энэ 50 жилийн хой мэндийг бас хүргье. Спорт гэдэг бол заавал амжилт гаргахтай биш тухайн одоо хүүхдүүдийн тухайн үеийн одоо залуучууд хүүхдийн тэр гэр бүлийн тэр спортоор хичээлж байгаа хүмүүжил эх оронч үзлийг бол батжуулж бэхжүүлэхэд их нөлөөтэй байдаг юм аа. Тийм учраас амжилт гаргахтай биш спортод цаг цаваа гаргаарай гэж бас дахин хүсье залууч. Би 1976 оноос эхэлж спортоор эхэлж хичээллэж, үндэсний өхөр эхлэн хичээлсэн. Ингээд 1979 онд анх удаа самбо барилдаанаар эхлэж хичээлсэн. Энд бол миний анхны багш бол 1973 оны дэлхийн анхны аварга спортын гавьяат мастер Чанарууга байдаг ч одоо баярлж байдаг. 83 оноос эхэлж самбын дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд оролцож эхэлсэн. Тэгээ 83 онд одоо Орсын холбооны тэр үед зөвлөлт холбоот улсыг Киев хотод болсон дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд хасах 100 кг-ын зэнд барилдаж мөнгөн медаль авч ирсэн. 84 онд дэлхийн аваргад мөнгөн медаль авч ирсэн. Тэгээ 85 онд анх удаа 90 кг-ын зэнд барилдаж Испани Сан-Себастьян хотод болсон дэлхийн аварга, дэлхийн цомын аваргад одоо хоёуланд нь төрүүлж дэлхийн аварга, дэлхийн цомын аварга гэдэг одоо энэ эрхэмгэнтэй цолыг хүртээд. За энэс хойшоо бол дахиад 85 онд Испани По хотод болсон, Францын По хотод болсон дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд бас одоо дэлхийн аварга болж дэлхийн цомын аваргад авах болж байсан. Энэний дараа 88 онд
Испани Токио хотод болсон дэлхийн цомын аваргад төрүүлсэн. Тэгээд энэ хооронд бол бас самбын дэлхийн аваргад оролцоогүй ягаад гэхээр зэрэг самжуудаа барилдаа маань хоёулаа шгшаваг салаад тэгээд тэрнээс хойш бол оролцохгүй байж байгаад 90 онд Москвад болсон дэлхийн аварга шалралт тэмцээнд оролцож дэлхийн аварга болж ихэд самбар дэлхийн 3 удаагийн аварга дэлхийн цомын 3 удаагийн аварга болж байсан та. Би 1982 онд Сэргийн албанд татагдсан ирж хөлийн зэргийн дугаар ангид харуулчин байлагчаар ажил алба хааж исэн. Ингээд алба хааж байхад хүч нийгэмлэгийн дасгалжуулагч шоршууч дэлхийн анх намайг хүч нийгэмлэгийн биеийн тамирын спорт ороотод татан ирүүлж энд одоо биеийн тамирын спортын бүхэн самбо барилдааны төрлөөр хичээллүүлж хэлсэн юм аа. Би 1985 онд хавар 5 сард шиг санаж байна. Би Испани Билбао хот болсон дэлхийн самбо барилдааны залуучуудын дэлхийн аварга шалралт тэмцээнд зөвлөлт холбоот улсын бүх Косротов гэж бидний үеийн сүүл жудогийн дэлхийн аварга болсон. Тийм бүхтээ бид тэр барилдаж тэгээ би төрүүлж дэлхийн аварга болсон. Тэгээ тэр жилийнхээ намар нь мөн одоо Испани Сан Себастьян гэдэг хотод зохиогдсон насан туршидын дэлхийн аварга шалралт тэмцээнд одоо төрүүлсэн. За тэгээд одоо Францын По, Америкийн нэгдсэн улсын Нью-Жерси ийм хотод болсон тэмцээнүүдэд төрүүлж буй самбо барилдааны дэлхийн 4 удаагийн аварга, цомын аварга ийм болсон үлдээ. Тэгээд тэр нь бол эхний хоёрт нь дандаа хасах 100 кг, тэгээд сүүлийн дэлхийн аварга шалралт тэмцээн, цомын аварга шалралт тэмцээнд бол дандаа нэмэх жинд барилж ирсэн. Манай дэлгэрдлээ зундун дэлгэрдлээ гэж хүүхэд байхасаа үндэсний үхээр олон удаа өсвөрийн улсын аваргын тэмцээнд төрүүлсэн. Баян хонгороос ирээл шигшээд орж исэн зүгээр нэг тэр ухаан санаа бидний хажуудгаар их мундаг хөгшин хөгжсөн. Биднэрт юм заана. Тэгж болно, тэгж болохгүй гээд бүр багийн тийм их мундаг тийм хүн байсан. Тэгээ манай багийн дарга хийж ирсэн. Барилтын хувьд бол мундаг бүх байсан. Тэгээ самбар жингээ хасаж 82-т жин хасаж барилцсаар байгаад хүүхэд байхын чинь зааланд баг төрүүлчих гэдэг хүүхэд ирсэн чинь их спортоор ороод жингээ хасаад үндсээрээ жахаа холдоод тэгээд энэ баг авраг болцохорч бүх байсан. Тэгээд үндсээр нэг яваагүй. Яг самбараа яваад ингээд бас манай алдар нийгэмлэгээс одоо дэлхийн аварга бацсуг төрлөө дараа нь Дун хүүгийн төгшөө дэлхийн залуучууд бол насан туршийн дэлхийн аварга болсон. Дараа нь үүр цолмон болсон. Дараа нь Жамблын гамболд болсон. Дараа нь одоо бүрэгдээ болсон. Тэгээд Цэндээвийн сүүл бас дэлхийн аварга болсон. Тэгээд энэ ингээд манай алдар нийгэмлэг 7 одоо дэлхийн аварга төрсөн юм түүхэн уламжлалтай та. Өвгөн хүү багш маань анхны миний яг самбо бүхийн багш байгаа. Тэгээд өвгөн хүү багш дээрээ 85 оноос 90 он хүртэл 5 жил самбо бүхийн тамирчин байлдагч гэж явж байгаад бүх амжилтууд маань гараа маань тэндээс эхэлсэн байгаа. 1989 онд самбо бүхийн дэлхийн аварга болсон. Дэлхийн цомын аварга болсон, залуучуудын дэлхийн аварга болсон. Нэг жилд 3 дэлхийн чанартай том тэмцээнд нэг жилд 3 төрүүлсэн амжилтаараа би шалгарсан. Тэгээд тухайн үед хөдөлмөр зүтгэлийн маань үнэлж байсан. Тухайн үеийн багш дасгалжуулагч нар бүхийн холбооны дарга энэвшгой маань мундаг хүн байж тээ. Самбо бүхийн дэлхийн аваргууд 1989 он Монголын самбо бүхийн холбоо албан ёсоор байгуулагдлаа. Самбо бүхийн холбооны анхны ерөнхийлөгчөөр энэвш ерөнхий нарийн бичгийн дараагаар бүрэн учир томилогдлоо. 1985 онд Испанийн Билбао хотод болсон дэлхийн самбочдын их хурлаар дэлхийн самбо бүх сонирхчдын холбоог байгуулж ерөнхийлөгчөөр Испанийн иргэн Фернандо Контег, дэд ерөнхийлөгчөөр Монголын иргэн Ламсарнгийн энэвшийг сонгожээ. 1987 онд Монгол самбо сонирхчдын холбоог байгуулж ерөнхийлөгчөөр энэвш сонгогдож одоо хүртэл идэвхтэй үйл ажиллагаа явуулсаар байна.
Монголын самбо сонирхчдын холбоо 1985 оноос эхэлж зохион байгуулагдаж дэлхийн чөлөөт бүхий холбооноос самбо бүхий холбоо байгуулагдах энэ цаг мөчөөс Монголд бол одоо үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн. Энэ хугацаанд өнгөрсөн хугацаанд бол самбо бүхий холбоо төв дэлхийн хэмжээнд спортынхон энэ амжилтыг ахиулах, ялангуяа Аз төв самбо бүхий хөгжүүлэхэд Монголын тамирчид үнэтэй хувь нэмэр оруулсан. Тэр хүн маань зөвхөн хотын удирдлагаар ажиллахаас гадна спортын бүхий спортыг бүхий спорт руу спортыг анхаарч тийшээ удирдлага чиглэг бодлогоо явуулж бүх тамирчид дасгалжуулагчдыг сэтгэл зүйн болон нийгмийн амьдралын талаас бүгдийг хангаж өгдөг байсан. Тэр хүний ач хавьяаг одоо өнөөдөр дурсаж ярих нь зүйтэй гэж бодож байна. (1990-ад) оны их үе хоёр нийгэм солигдож монголчууд хүндхэн амьдарч байлаа. Гэсэн хэдий ч Монголын самбо бүхий тамирчид бэлтгэл сургуультаа базааж бүхий дэвжээгээ орхисонгүй. Тэд 1970-80-ад оны үед гаргаж ирсэн амжилтуудаа давтаж дэлхийд дахин Монгол улсынхаа нэрийг цуурайтуулсаар байсан. Самбо бүхийн дэлхийн аваргууд. Чанар багшигаа бас өнөөдөр ярих нь зүйтэй гэж бодож байна. 92, 93, 94 оны бүх тэр уралдаан тэмцээнд явах зардал тухайн үед чинь нийгэм шилжсэн хэцүү байсан үед чанар багш бүжгүй очроо багш энэ биш дарга маань манай самбо бүхий холбоо маш сайн ажиллаж бид нарыг тэмцээнд явах зардал мөнгө байр хоол бүх нийгмийн асуудлыг шийдэж өгдөг байсан. Одоо бодоход маш үнцэнтэй энэ хэд маань бүх амьдралаа орхиод гар гэрийн амьдралаа орхиод бүхий самбо бүхийн энэ спортоо хөгжүүлэхийн төлөө би сэтгэл бүхнээ зориулж ажиллаж чаджээ гэдгийг одоо хэлэх нь зүйтэй гэж бодож байна. За самбо хөр бол самбо бүхийн дэлхийн залуучдын аварга 90 онд болсон. 92 онд дэлхийн цамын аварга. 92 онд дэлхийн аварга, 94 онд дэлхийн цамын аварга, 93 оны дэлхийх тоглолтын аваргаар ингээд төрүүлсэн. Дэлхийн аваргын мөнгөн медалийг 94 онд авч байсан. Анхны одоо самбо хөр хичээл гэдэг юмыг Дархан хотын спорт хорооны дарга одоо Батлан багш гэж. 1986 оны улсын аварга шалгуур самбо бүхийн тэмцээнд оролцож байна. Бид нь манай багш спортын аюут маш дэлхийн аварга фондсоо гэдэг хүн байгаа. Энэ хүн бол хөдөө орнот би нэм спортыг хөгжүүлэх залуучуудын дунд самбо бүхийг дэлгэрүүлэх талаар маш их одоо хөдөлмөр зарцуулж байна. Энэ хүний ач холбогдол 1976 оноос эхэлж бүхий самбо бүхий барилдаа хичээл дэлхийн залуучуудын аварга гэдэг одоо энэ хүн тал хүртэж авахын авсан. Батлан багш дээр анх оюутан хөхд барилдаж байсан. Гэтэ самбар биш эхлээд сургуулийн аварга шалгуур тэмцээн чөлөөтийн тэмцээн болсон. Тэрэнд нь тэгээд яг хүүхд байхдаа носолдог байсан. Хөлд орсон хүнийг давхар ачдаг байсан юм. Батлан багш маань босч ирэл 4 оноо. Тэгээд дараа намайг самбо самжуудын хүүхдүүдийн секцэнд явуулсан. Тэгэл эхэлсэн да. 94 оныхоо дэлхийн цомоор одоо бас 90 оноос хойш энэ зөвлөлт халуун улс гэдэг чинь задраад 15 республик Узбек, Киргиз, Казахтай барилдаад аваргын төлөө мөн Оростой барилдаж алтан медаль авч ирсэн. 94 оныхоо дэлхийн аваргаар Югославид болсон тэмцээнд барилдаж харин Белорусын бөхөд Оросын бөхийг зооны аваргын төлөө очоод Украиныг очсон байх, Киргиз, Казахыг очсон байх. Тэгээд аваргын төлөө Белорусын бөх Цпандан гэж байсан. Цпандантаа барилдаж тэр үед бол боломж байсан төрүүлэх. Тэгээд нэг мэдээж тэр үед чинь самбо бүх хэцүү байлаа шүү дээ. Шүүгчдийн санал гэдэг юм байна.
За манай энэ цагдаагийн газрын хүчин спорт хороо гэдэг бол ер нь алдар хүч гэж ууган шахуу юм хоёр байгуулга байна шүү дээ. Самбо бүхийн дэлхийн аваргууд. Анх 1988 онд эмэгтэй жудо самбо гэдэг одоо анх дөнгөж эхэлж илаа. Манай багш бол Монгол Улсын гавьяат тасгалжуулагч Машот багш маань байсан. Тэр үед одоо эмэгтэй жудо гэдэг самбо гэдэг одоо анх үүсч хөгжөөгүй. Манайд бол анхны тийм баг бол гараагүй байсан. Тэгэхэд яг бид нэр жудогийн зааланд очиод өөрийн мэдэх нэг 2 3 найз охтуудтай очиод анхны уулзсан багш маань Машот багш байсан. Анхны самбын дэлхийн аварга 1990 онд болоод тэнд бид нэр 10 жинд аруула 10 охтууд очиж орсон. Тэгээд бүгдээрээ медальтай ирсэн. Тэндээс би анхны дэлхийн аваргын медалийг би авсан. Манайхаас өшөө 4 охин оюун тунгалаг, дичмаа, таштуулам, эрдэнэ тод 4 мөнгөн медаль аваад бусад үлдсэн 5 охин нь хүрэл медаль авцгаад ирсгээсэн. Тэгээд одоо бид нэр тэгээд ирсний дараа бол ерөөсөө эмэгтэй одоо жудо самбо хүч нь одоо бас барилдаж болох юм байна. Энэ хэд бас эх орныхоо нэрийг дэлхийд гаргачих хэмжээний байх юм байна гэж зөвшөөрөөд одоо бид хэд анхныхаа одоо тэмцээн уралдаанд оролцох болон бэлтгэл сургуулаа их нээлттэй болсон. Самбо бүхийн дэлхийн аваргууд. 88 онд улсын аварга болоод тэр намраа зөвлөлт холбоот улсад олон улсын тэмцээнд явсан. Анхны одоо эдийн засаг харгаж байгаа нь тэр. Тэгээд тэр тэмцээнд очиод төрүүлсэн л дээ. Тэгээд ирээд 2 сарын дараа Канада улсын Монреаль хотод дэлхийн аварга шалралт тэмцээн болсон. Энэ тэмцээнд насаа өгчтэйгээ одоо Дашганбын Баттулга Баяра одоо шиг багш одоо ерөнхийлөгч Багийн Баттулга 57 нэвжсэн. Бид 4 явсан. Тэр тэмцээнээс би залуучуудад төрүүлж залуучууд дэлхийн аварга болсон. Нас туршигаас нь хүрэл медаль авсан. За ингээд 1990 онд дэлхийн аваргаас хүрэл медаль авсан. За 48 дөрөлд байсан би 90 он хүртэл. Тэрнээс хойш жин өгсөж 52 дөрөлдөг болсон. Ингээд 93 оны дэлхийн аварга Оросын холбооны улсын Кстовт болсон. Тэр тэмцээнд манай Монголын баг тамирчид маш өргөн бүрэлдэхүүнтэй оролцсон. Өсвөр, залуучууд, насан турш тэгээд 30 гаруй хүний бүрэлдэхүүнтэй өргөн бүрэлдэхүүнтэй баг оролцсон. Тэгээд энэ тэмцээнд 52 кг хэмжээнд барилдаж Болгар, Итали, Армян, Белорус хүчүүдийг ялж аваргын төлөө Оросын холбооны улсын бүх Пилатов гэж 92-ын дэлхийн аварга энэ үгтэй барилдаж тэгээд л одоо яг дэвжэн дээр нь шүүгчтэй, зэрэгтэлтэй одоо бүгдийг ялж аварга болсонд бас баярлж явдаг. 1989 онд Улаанбаатар хотод дэлхийн сумын аварга шалралт тэмцээн болсон. Энэ тэмцээн дээр одоо миний үеийнхнээс бол Болдбаатар Үүр Сулмаа хоёр маань бол гайхалтай барилдаан хийж хоёулаа төрүүлсэн. Үнэхээр одоо тэр бүх үзэж байсан тэр заалыг бол өөргөсөн огшоосон ийм гоё барилдаан хийсэн хоёр гоё одоо үеийн найз хүн байна да. Энэ хоёроор бол бахархаж явдаг үеийнхэн дотор. 92 онд дэлхийн аваргад самбод яваад Англи Бирмингем гэдэг хотод болоод тэндээс очиод хүрэл аваад тэгээд 94 онд Нови Сад Югослави Нови Сад гэдэг хотод 94 онд дэлхийн аварга шалралт тэмцээн болж тэнд манайхан багаараа яваад тэгээд аваргын төлөө чинь Баатар бол Болдням бид гурав гараад ирсэн байхгүй юу. Тэгээд тэр хоёр маань ялгаж мөнгө аваад би ганцаараа төрүүлсэн. Тэгээд яагаад төрүүлсэн тэнд би нэг Оросын нэг бүхэс маань Николай Игрушин гэдэг тэрийг бол ер нь бардггүй. Тийм байжгаад тэр тэмцээн дээр болох цаа нэг маань нөхөр нөгөө зоонд орцсон. Тэгсэн тэрийг харин нэг Украин ялчдаг байхгүй юу. Тэгээ би нөгөө Украин зүгээр бомб баяруулж чи яална гэсэн бодолтой гарч ирэнгүүт 8-0 орчлоо очтгийг. Тэгээ дэлхий оруулж ирсэн. Тэр үед бас юу байсан юм аа. Яг бидний одоо 90 он гаргаад ирсэн тэмцээн оролдоод мөнгө төрөг олдохгүй тийм хүнд нөхцөл байсан байхгүй юу.
97 онд бараг тиймээс. Тэгээ тэр үед ч одоо манай хоёр багш энэ бүр уучрах чанар багш хоёр жил зайл нөгөө албан газруудаас гуй төгөөл найс нөхөд юу байдгийг тэгж явж биднийг бас их тэмцээнд оруулж ирсэн. Тэр багш нартай бид нар бол ер нь бүгд баярлж байгаа. Баярлж явдаг. Самбо бүхийн дэлхийн аваргууд. Ялагдахгүй хүчрхэг байна. Хэри салхи шигэ омболон байна. Алдаршуулах сайхан их оронтой юм чин. Алтан нарыг ингэртэй мандуулнаа. Асгсан хүсмэн итгэр найдварын үнтэй Бөмбөрцөг зингэр дэлхийдээс Монгол орон авгалсан Бүхих учиргүй эрэмгийн ямарч байх болно би Үзэгч та бүхэндээ Монголын үндэсний олон нийтийн радио телевиз дэлхийд дахинд нэр алдраа зуурайтуулж Монгол улсынхаа төрийн алтан соёлын талбайг мандуулж явсан алдар цуутай самбо бүхийн дэлхийн аваргууд нэвтрүүлгийнхаа эхний дугаарыг төлөвлөлөө. Энэ агуу түүх Монголын спортын шимтээ сайхан түүх Монголын үндэсний архивын газар Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн фондонд хадгалагдсан үлдсэн байдаг юм. Монгол түмний бахархал болсон алдар цуутай тамирчид түүхийн хуудаснаас Монголын самбын дэлхийн аваргууд нэвтрүүлэгтэй байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Хизээч шантрахгүйгээр төвчээстэй байна. Хэлийн баган шигэ босоо химэр байна. Намруулах алтан